Улаанбаатар хотод одоо яг ингээд метро зайлшгүй хэрэгцээ шаардлага нь хэдийнэ бий болчихсон тийм хүн амынхаа үстэй ингээд хараад үзчихсэн бий болчихсон гэж үзэж байгаа бол ямар их үс өрөр тий хаанаас ч гэдэм үү тий магадгүй одоо нэг метро ашиглалтанд ороод эхлэхлээр тодорхой хэмжээний алин байрууд бий болох гэх мэтчлэн ингээд бүтээн байгуулалтууд маш их хэрэг өрнөж байгаа тэр хэрээр өртгөө нөхөх хугацааг нь бас богинохон гэж үздэг юм шиг байлээ л тий тэгэхээр манай дээр ямар боломжууд байгаа бол ер нь бол манай дээр урт хугацаанд л одоо консессор 30 жил 40 жил 50 жилийн хугацаатаа бодол тооцоолч л одоо бас өгөхгүй бол одоо шинэ нийтийн тээврийн үйлчлэгэн дээр автобусны үн нэмэгдлэр манай ард иргэдч юм хэлээ шүүмжлэлтэй хандаж тийм шүү дээ. Тэгээ ер нь ихэвчлэн одоо шинэ хөнгөч чөлөөлтөөр явдаг ахмадууд байна. За тэтгүүрийн насны улсууд байна. Аюулгүй байна. Хөгжлийн бэрхшээлтэй одоо иргэд байна гэдэг. Тэгээ энэ болгон өөрөө одоо нийтийн тээврээр л үн төлбөргө зорч ийм одоо ихтэйгэр л одоо явдаг. Тэгээ нийтийн тээврийн машин сагийн одоо шинэ татас гэж баг 193 тэрбум төгрөгийн нийт хэмжээнд очиж байгаа шүү. Энийг бол автобусны одоо нэгтгэлүүд, автобус паркууд, хувь хөдөлгөөний автобус бүр 17 автобус паркууд ч боож авч байгаа шүү. Тэрнүүд. Тэгэхээр метрон дээр ч гэсэн бас ийм асуудал үүснэ үгүй шүү. Төлбөр тооцоон дээр нь яах вэ? За өөрөө өөрийгөө одоо шинэ нөхөх хугацаа нь одоо хэд байх вэ? Богино хугацаанд бол яаж амжихгүй. Тэгэхээр заавал төрийн дэмжлэг хэрэгтэй. Нийслэлийн дэмжлэг хэрэгтэй. Төр нийслэлийн хамтарсан одоо тийм дэмжлэгээр л метроны асуудал яам замтэври яам нийслэл Улаанбаатар хот хоёрын л одоо уялдаа за замтэври яам татастар нийс татастар хэдийг өгөх нь гэсэн ийм дэмжлэгээр одоо явах ёстой юм байлаа. Токио хот бол ер нь метроныхоо 55% Токио хот 45% замтэври яам гэсэн баха. Хоорондоо тийм шэйрлж явдсан байл. Тэгэхээр яг тэрнтэй адилхан замтэври хөгжлийн яам нийс Улаанбаатар хотын хоорондын одоо уялдаа санхүүгийн дэмжлэгээр метроны асуудлын санхүүжилт урсгал зардал дээр нь дэмжлэг өгч явуулах юм схемэл гарах байх гэж бодож байгаа. Дэлхийн том хотууд бол мэдээж 10 сая хүн амтай, 5 сая, 3 сая стейшн хүн амтай хотууд одоо хөх хот чинь метротой болчихлоо шүү дээ нэг лайнтай. Тэгээд ер нь бол хүн амын хасаа шалтгаалаад нэг массын эргэлт бий болгоод төлбөр тооцоо нь одоо шинэ тооцоолж хийгээд 3 саяас 5 саяас 10 саяас стейшн хүн амтай хотуудад хэдэн жилийн концессор хийхэд ер нь эргээд ер нь гаргасан хөрөнгө оруулалтаа нөхөх вэ гэдэг тооцооллыг бол бас давхар мөрөгчлөө усуудын тухайн хотууд гэж гаргадаг байх. Зүгээр манай 1.6 сая хүн амтай Улаанбаатар хотод эдийн засгийн одоо өөрөөр нь одоо шинэ төлбөр тооцоогоор нөхөх хугацаанууд бий бол уртлах байх гэж харж байна. Ер нь хамгийн багадаа 30 жил байх. 30 жилийн концессор л өгч ийж энэ метроны одоо шинэ нэг санхүүгийн схем бизнесийн загварчлал гарах байх гэж харж байгаа. За тэр бол хийдсэний дараах асуудал тийм биз? За барьж байгуулахын тулд төрөнг оролт танаас байх гэж. Тэр гадаадын зээл их үсэр. Японоос апшины тухайн зээл их үсэр гэдэг нь хэлбэр барих асуудал төрөх. Нэг уцаага бид нар шин өөрөөр нь өгөх тийм концесс ч юм уу төрөө үйлчлэн төлөвшлийн хуулийн зохицуулалтаар одоо хувийн өвчлөлтэй олон улсын консорциум хэлбэр оруулж ирж явуулах. Тэгэхээр эсгийн загварчлалын тус тустаал да өөрөөр. Бусад их үсэр нь яг нь гэхээр мэдээж нийслэлийн төсвийн ачаал, улсын төсвийн ачааллаар одоо энэ метро барьна гэдэг нь боломжгүй. Ямар ч боломжгүй шүү дээ. Өнөөдөр нийтийн тээврэлчүүдэд ч одоо бид нар 100% шинжилж шүү дээ. Яг бодит нөхцөлүүдийн хил байгаа. Мэдээж иргэд бол метро одоо хүсэж байгаа. Яг цаг тутамдаа яардаг. Одоо төвжирж байгаа Улаанбаатар хотод метро шиг одоо хэрэгтэй зүйл алга байна. Газар дорх одоо шин байгууламжуудыг нэмээд стейшнүүдийг хувийн өвчлөрөө одоо бас тэ урт хугацаанд төрөөслээд орлого авах боломжуудыг бий болгох санхүүгийн тийм систем загварчлал бизнесийн загварчлалыг гаргаад хийгүүл одоо манайхан бол хийгээд гарах чинь энэ нэг тооцоолыг хийж гарах бизнес загварчлалыг хийж гарах бол нэг тийм хүнд асуудал өрөөсөө биш. Гагцгүй юм дээр очиж байгаа гэхээр эхлэлтийн хөрөнгө оруулалт нь хаанаас юм бэ? Зээлийн их үсрээр одоо яаж ярих юм бэ? Хэдэн жилийн хугацаанд хэрэгжүүлэх юм бэ гэдэг ийм тооцоолууд төрөл бид нар бол тооцож байгаа суучаад байгаа яг үнийг хэлэх. Мэдээж одоо шинэ төсөл хөтөлбөр үүдийг одоо санхүүжүүлэх босгол их үсрийг одоо бий болгох босгох энэ нөхцлүүдийг л үнэс хөтлж байгаа одоо их хурд засгийн газрын төвшөнд хамтарч ажиллаж шийдэхгүй хотол одоо яг өөрөөрөө ангараа шийдэх гэдэг нь болцоо. Гэвч тийм чадамж байх ийм зүйл байгаа. За зүгээр метро барийн санаачлалыг хий гэдэг бол ярахад амархан л та олон дарга нар л ярьдаг. Зүгээр судлаад үзээд яг дотор нь ороод санхүүгийн нөхцөл байдлаа танилцаад ингээд ирэхлээр л дөрөн зүгээр хайшрын бас нэг боломжууд хамигдаад ирэхлээр нөгөө нэг тийм юм хийчихэ гэдгийг ерөнцөл одоо мохох тал руугаа. Тэгээ нийгэмч өөрөө бас шахаад ирэх нь
нэг талаасаа нөгөө талаасаа шүүмжлэл эхэлдэг, нөгөө талаасаа нөгөө хууль эрх зүйн өөрөө хаацсан байдаг. Тэгээ босод их хүүсрээ санхуучлууд өгөхдөө тэднийх нь нөөц болцоо нь одоо бага байдаг. Ингээд явахгүйгээр шалтгаан юу вэ шүү дээ. Тэрийг бол одоо хүнээс хайгаа хэрэггүй. Юу вэ өнөөгийн байгаа бодит систем манай байгаа эдийн засгийн чадамжтай юм байна. Тэгээ нөгөө миний хийгээд байгаа чинь Эрдэнэс Баянбог төслийг одоо бас ингээд эдийн засгийн хэрэгтэн тэрвээ одоо оруулаад явбал манай хотод хэрэгтэй юм байна. Хөвөн сумын аюултын хэрэггүй шүү дээ. Хот нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар манай нийслэлтэй ахтүүгийн харилцаатай Хөх хотод ашиглалтанд орсон метроны тухай танилцууллаа. Хөршүүдийн маань бүтээн байгуулалт менежмент бидэнд туршлага болох нь мэдээж. Харин дараагийн дугаарыг бүгд найрамдах татар дулсын Чунчин хотоос бэлтгэн үзүүлнэ.